Усны фитнес нь биеийн бүх хэсгийг жигд ажиллуулж, зөв калибржуулж чаддгаараа фитнес бас нэгэн шинчлэл хийгээд байна. Усан дотор дасгал хийх нь тэнцвэрээ олох, амьсгаагаа зөв хуваарлах, хурд хийх зэргээр энгийн дасгалаас илүү хүч шаардна. Мөн булчинг суллаж, хөндөр үсэхгүй байх, цусны эргэлт сайжруулах, чирэгжүүлэх гэх мэт энгийн дасгалаас олон давуу тал онцлогтой. Хөвлөд цаад нуруугаа чангалаад, тазыг баруун зүг цаад 1, 2. Хөвлөд хажуусаа сайжруулаад, 4, 3, 2, 1. Цэжиг урагшлаа 1, 2, 3, 4, 1, 2, 3, 4, 5, 6. Дотоо хөвтөө 8 тавь. 1, 2, 3,